2 дугаар улирлын амралт маань 12 сарын 29-ноос эхэлсэн байж байгаа. 12 сарын 29-ноос эхлээд 1 сарын 21-нд хичээл маань орох ёстой байсан. Тэгээд энэ хугацаанд бол хичээл орох гэсэн боловч хүүхдүүдийн ханаа томуудны дэгдэлтэй холбоотойгоор хичээл хаасан. Тэгээд энэ хугацааны одоо 10-аад хоногийн хичээлийг зайлшгүй нөхөхгүй бол хүүхдүүдийн маань нөгөө агуулгаар нөхөх хичээлийн маань агуулгаа гүйцэхгүй ийм байдал үүсэж байгаа учраас одоо бид нар энэ одоо 4 хагас өдөр ирэх 4 хагас өдрүүдийн хүрээнд бид нар 10 хоногийн хичээлийг агуулгаар нөхөх ийм үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Тэгэхээр 4 хагас өдөр бол ерөнхий боловсролын сургууль маань хичээлнэ гэсэн. Цэцэрлэгийн хувьд бол 6 сард энэ хүүхдүүдийнхаа хичээлийг нөхөж 6 сард орно гэсэн. Тэгэхээр бид нар багш нарыгаа бол энэ цагаан сарын өмнөх 7 хоногт бол 4-5 хоног амраасан байж байгаа. Тэгээд цалинтай амраасан. Энэ хугацаанд бол одоо энэ 4 хоногийнхаа хугацаанд багш нар маань тэр хугацаанд заах байсан хичээлүүдээ ерөнхийдөө 4 хагас өдрүүдэд агуулгаараа нөхөд 10 хоногоо заана. 10 хоногийн хичээлийг агуулгаар нөхөж 4 хоногт багтаад заана гэсэн. Ийм үйл ажиллагаа маань зохион байгуулагдаад явж байгаа.